Надад том талбай. Энэ нэг чихэвч хувцаснууд авч байгаа юм Юу уу? шатсан биш нэмээд. Энд клип хийвэл алах байсан юм шүү. Цав цагаан. Энэ үү? Тийм. За, хэлэх үг байна уу хоёрт? Сот хоёрт татаарч байна тий. Би заа юу, би онгоцонд сууж ижил итгэх нь өөр юм байх. Яриад юм байх. За юу. За юу. Асар явах ч гоё шүү. Гэмс нэг итгэж өгөхгүй нөө. Манай итгэж өгөхгүй л байгаа тий. Би итгэхгүй шүү заа. Нарны цэс авсан. Би бүр 3 нарны цэс. Э, сайн байна уу? Аа, сайн байна уу? За, энэ надтай энэ адилхан байгаадах энэ ямар өчтэй жакет юм бол? Энэ нөгөө Quantum Z бүлгийн гишүүдийн мерч байгаа маа. Хэдэн төгрөг бичиж байгаа юм? За, 330 мянгаар л гарч байгаа даа. Ямар компаниар хийлгэсэн бол? А Mi Tesoro гээд хувцсны шинэ брэндтэй хамтарсан. За, Quantum Zero яг ямар ролтой юм бэ? За, ерөнхийдөө би finance буюу санхүүг хариуцдаг. Я бас жижиг сажиг асуудлыг manage хийж ажилладаг. Найз хүнтэй болох уу ер нь? Дотроосоо. Арай болоогүй. Болчих шүү дээ. Болохгүй. Арай бол. Яа, яа. Арай л бол. Арай л болоогүй гэж. Уул уул нийлэн харагдаад. За, миний найз юу гэж? Аа? Миний найз юу гэж? Аа, найз ихтэй чадлаа. Амар сэн хайр дурлалтай. За, найз хүн хөөрхөн юм уу? Тий, хүнд харуулмааргүй л дээ. Яа. За, чи яг хайр дурлалаа юу гэж боддог вэ? Зүгээр л гоё шүү дээ. Хүн өөрчлөн амар гоё. Хоол уу, хайр дурлал уу? Хайр. Хоолгүй бол чи тэг үхчих юм шиг. Тэгвэл хоол. Өндөгтэй будаа дээр тэ янсаар өнгө оруулсан ус уудаг хоёр мөн үү? Аа, тэр бол бидний нэг брэнд хоолтой. Хайлан брэнд болсон. Тэгээ офс дээр бол бараг мэдтгэр шиг байгаа даа. За, тэгээ та хоёр найз охин мохин байна уу миний дүү? Болох гэж байгаа хаа. Болох гээд чи яг квантум хуулиас яг яаж найзтай болох вэ? Мань эхлээд найз охинтой болно гэж боддог. Тэгээ найз нь хөдлөө явж ингэж мэдэрдэг. Тэгээ найз охинтой болцдог. Үгүй юу? Аа? Юу зармаар вэ? Өөрийгөө л заръя даа тэгэхэд яах вэ те? Найз охинтой юм уу тэгээ чи? Би бол найз охинтой байхгүй юу? Би найз охинтой шүү. Хайртай юм уу? Хайрлалгүй байж тээ. Чи хайр байж ич хоол байна, хоол байж ич хайр байдаг байхгүй юу? Энэ юм циклээр ажилладаг. Үнэ. Аа, сайн байна. Аа, за, юун бараа бүтээгдэхүүн билээ? Өө. Аа, сигар л байна та. За, нэг дундын үнэ нь юу? Хэдэн төгрөгөөр тооцоолж байгаа вэ? За, энийг бол би тэд багаар явж байгаа болохоор нэг чихэр сигар нь сая төгрөгөөр үнэлэгдээд байгаа. Тэгээд 20 чихэр сигар байгаа болохоор 20 сая үнэлгээтэй сигар энд байгаа гэсэн. Тэгээ 20 саяар тамхи татах зүгээр. За, би бол контент бүтээгч тийм хүн байгаа. Тэг ерөнхийдөө бол ингээ тий. Тэгээд ингээл байж идэг л юм шүү тий. Хаяа ниснэ. Яа яа. Ингээл амьдардаг юм шүү тий. За, ер нь квантум физик талаар мэдэх үү? Квант физик үү? Би ерөнхийдөө бол физикийн ээжээр 800 авч ирсэн л та. Аа яа. За, би чимээг болъё. За, найз охидуудыг ер нь юу гэж бодож байна? Найз? Найз охинтой юу, найз охидуудтай юу? Найз охин ч байхгүй, охидууд ч байхгүй. Яг тэгвэл найз охин бол ажлын садаа. Туркийн airport дээр бол зүгээр алхасаар байгаад л дуусах юм байна л даа. Сайн байна уу? Сайн байна уу? Ер нь амьдрал хэр вэ? Гоё өстэй амьдрал гадаад дотоодоор явж үзээд л. Гоё. Гоё шаа. Харин тийм ээ. Манай жоохон гоё шаагаад наа. Гоё шаагаад. Мань одоо л итгэж шít. Би за одоо л итгэж байна. Яг түрүүн онгоцоос буугаад л тий. Харин тийм ээ. Харин хол суугаал жоохон гоё муухай шаачихлаа тий. Онгоцон дотор. Тэг мань тэг пивэ даруулаа шаагаадсан нөгөө. Харин тэглээс би бүр нэг эгчтэй зөө буу алсраад ирлээ шүү дээ. Тэгээ буудлын дээр очиод угаасаа заачаан тий. Тэгээ тэгээ. Буудлын дээр очиод тэгэл бас гоё шааш. Лаг л юм байна дөө. Ингээл аймар 2 3 давхар зогсоол могсоолтой тий. Хүмүүс нь бол ингээл нилээ юутай. Тэгээ тэр үүдэнд нэг аймар сүртэй юм байна. Тэр хараа. Нааш газар газар. Гэс яваарай. Тэр хараа хөрс мөсөө ирчээд. Тэр дуу муутай бүр аймар лаг. Тэгээд ингээд ер нь бол аймар мафийн толгойлогч шиг ингээд эвгүй царайтай ах. За шүү дээ дөө. За тэгээ энэгээрээ сайхан ногоон байгаль майгалтай юм байна уу. Тэгээд ер нь сайн байна уу ингээд байхаар ер нь бол миний бараг ишлаа шаачгаар тийм хэмжээний хүмүүс байна. Тэгээ зарим бараг буу муу барьчихсан бараг буудан шуухан юм ярьж байна. Тэр хэсээ жинхэнэ буух. Тэр энэ полиснууд нь бүгдээрээ юм буу барьчихсан эмэгтэй эрэгтэй хүн. Тэгээ ер нь бараг буудан шуухан юм яриад л явчих. Аймар их цагдаа нар байна тий. Цагдаа нар хамгаалалтын систем арай сайн юм байна. Тийм. Би энэ заа байхгүй юу? Тэгээ ингээд та одоо километрийн бараг 5 6 к-гаар явдаг байх уу. Би ч бол Монголоо нэг Lexus-ээр явдаг туршлагатай л та тий. Тэгээд яг 2000-аар л явчихдээ. Тэгсэн чинь энэ ч бүр ингээд ийм явдан зогсож байгаа байхгүй юу? Али энэ такси энэ суугаа явах уу? Такси бариад. Тий. Mercedes. Гэхдээ дараа нь ер нь бол бараг Туркэд ийм эзэмшлийн такситай болчихно. Болчихно юу? Такситай ч гэжтэй эзэмшлийн машинтай тий. Такситай шааж. Тэгэл ёо энэ минь ингээл гэрэл мэрлийн дуу. Оо энэ хоёр төрлийн лүүхтэй юм биш. Энэ бол нэлээн ийм аймар гоё секси таксин дээр нь сууж үзлээ. За тэд удахгүй явлаа тий. Энэ бол хүмүүс нь өөртөө сууглаа. Энэ нэлээн тогтомцтой хүмүүс байт юм бэ. Тийм байна. Бид хоёр бүр суугаад үз. Ингээд юу аа гэсэн. Тэгээд иймэрхүү нэг секси такси нарт бол нэрээ хэн ч суух юм байна. За бид хоёрын зүд бол. За тэг амжилт дараачин яг буудлын дээр очиод ирлээ. Дараач яриагаа хийя. Хамт байгаарай. Okay, bye. 20 саяар тамхи татах зөв үү? Энэ бол зөв үлгэр дуурайлал уу? Миний бодлоор бол Чи зүгээр яриа штэ. Бодлоо. Миний бодлоор бол Монголын ард түмэндээ гэ нагаадах юм. Өөр хөрөө л та. Ямар зэгэн сэтгүүлч байсан та. Миний бодлохоор 20 сая ч байсан, 200 сая ч байсан, 2 тэрбум ч байсан би татах л болно. Татах л болно. Нэг 20 кил үс аргалаа гараад ирсэн. Одоо ерөнхийдөө чи хүсэж байвал яг чоноос комисс өгье заяа. Энэ бичлэгээ алдаруулчих заяа. Quantum Z бүлгэм Турк улсаас мэндчилж байна. Зүгээр Пиво л унтуулт юм байна онгоц монгоц. Өөр сайхан. Юу? Машины пиво. Уудаг пиво. Аа. Тэгэл би та ирэхээр шахаад тэгэл унтуулчих. Өө яа. Тэгээ ер нь амьдрал бол гоё байна. Юу жита та өө. Юу жита та бараж. За ингээд сэтгэл ямар байна энэ? Ер нь энэ автобусны амьдрал ямар байна? Ер нь бол ингээд харахад юун хөвсгөл, юун нарны гүүр, юун маршалын гүүр, яадаг санцар, яадаг хороолол. Энэ бол нэрээ бүр ондоогийн ондоо байна нэрээ. Ондоо юм аа нэрээ. Чи ингээд нэг харалтай. Чамд ямар санагдаж байна? Ман чинь бол ёстой нэрээ аймар гоё эрх чөлөөтэй юм шиг л харагдчих. Өө тэр араа баахан boot camp. Өө энэ ингээ бомб юм биш үү? Яа, одоо Холливуудын кино байсан бол энэ дээр зодолдож байгаа шүү дээ. Тэр дээр нь. Хөө манайд яг нөө круиз энэ нөө. Хашаахгүй. Энэ үгүй энэ арай энэ биш нөгөө ачааны круиз нэ наа. Энэсээ аялах круиз арай өөр өөр шүү. За ингээд оо яа. Гал гал. Чамд нэг тийм эротик санагдахгүй байна уу? Хойлоо. Бэст. Йоо, энэ нөгөө нэг Йоо тэр энэ эргэлтийг гаргал бүр аймар гарлаа үе. Гал гал. За ингээ ер нь бол Туркийн нэлээд хэдэн хотууд ийм нэг цомхон цомхон байшинтай, тэгээд ер нь олон өргөн замтай. Одоо тэр харж байгаа те нэлээд далай ихтэй л газар байна дөө. Одоо аль энэ яг аль далайг мэдэхгүй л юм байна. Энэ бүр арай л аймар энэ харж байна уу бүр. Нар жаргалаа. Учрал бид хоёр бүр ёо тэр араа тэр ёо бид хоёр явж байна ой. Тэр нэг завин дотор унтлахаар л яваад орчлоо. Өө тэр яг чинь тэр чамдаа муухад Аа нэг юм гаргаад ирлээ. Өө за гашгачаад эхэллээ бүр. Балаараа. За энэ ингээд ер нь хоосон мөрөөдөл биш зүүдч биш байсан шүү ер нь. Өөр нэг single явж байгаа гутартай шээ. За тэгээд амьдрал ийм байна даа ер нь. За ер нь төв дээр ийм нэг boot camp-ийн онгоцнууд нэлээн байна. Бид нар одоо яг юу идэх чинь? Мэдэхгүй байна. Энэ загас барьд юм уу? Энэ том онгоцноо загас барьд юм уу юу идэв? Шок. Юу загас барьж? За нэг автобусны амьдрал нэг иймэрхүү байна дөө. Энэ мэнтэй тэгээд сайхан байж тээ. Моднууд аймар өөр өөр мод. Энэ арай том загас барьдаг онгоц байна. Манай хүн жоохон найз охиноосоо нааш хагаад. Жоохон царайны авраа дарах гэж жоохон нүдэн шиш шаацсан юм шиг. Миний яг дундаа зогссон царайтай. Гүнж. Энэ залуу бас мэдэхгүй Монгол юм шиг байна. За тэгээ манай чи ах тэ биз та ингээд тэгэл те. Сайхан бүрээр идэл. Сайн нэг гулгачилж байгаа нэг 100 доллар олсон. Одоо олж байгаа бол одоо тэгээ олдож байгаа бол гэдэг хүний нүдэд одоо тэгээ хүн биш болох юм байна шүү дээ. Харин тийм ээ. Хэлээгүй. Гутал долоож байгаа ганц 100 долларт болох юм те. Одоо тэгэл юм гутал долоох. Хэн долоосон юм? Энэ залуу долоосон. Тэ. За бид тэгээд иймэрхүү л хоолны газар нэг иймэрхүү л үнэлгээтэй байд юм байна дөө. Хөөхөн тэгэл. Тийш хараад очив. Тийшээ тэгээд харсан шүү дээ сая. Энэ мэн ингээд гоёо гоё гоё. Чи яв. За ингээд тийм орж ийн үү? За жоохон цаана цаана манийхан ингээд харж. Тэгээд энэ ингээд сайхан болчлоо юм идлээ. Тэгээ ингээд нохой нар ингээд яг Монголын нохой шиг байж идэм байна ингээд. Сайн байна уу? Хоол байхгүй гэнэ. Чи энд хэр удаан жил ингэж хэвтэж байгаа вэ? Аа, хоёр гэж штэ. Тэгээ ингээд хараа. Чи ер нь Монголд очихыг хүсдэг юм уу? Тэгээ нүдэрээ яриад ш та нар нүдний анилтаар нь дүгнэ. Очимоор байна гэж ш. Туркэд аймар хэцүү байна гэж байна. Ялангуяа нохой нар. Тэгэхээр би чамайг ер нь аваад явчих уу? Зайлаа гинэ. Нэ Монгол хүнээс жоохон харшилтай гэж байж байгаа. За амьдрал нэг иймэрхүү байна тэгээд би Туркээ нээрээ турк нохой юм чи турк хэлтэй шүү дээ биз та. Би тэнийг шиг монголоор шаагаад би ойнгоон дороо шаасан. Чи мань очоод. За би ингээ туркээр ярина очоод ярьцгаая. Турк хэлтэй залуу. Мерхаба. Чамаас өргөж шүү дээ. Sizin adınız ne? Чи бүр тос тос. За тэр нэг ундаа ууд. Хөөе залир хөөе. Миний ундаа суугаад байгаа юм уу? За сайн байна уу? За сайн байна уу. Та ингээ нөгөө нохойноос ярилцлага авсан чинь онцог тань гинэ. Йоо ямар муухай шат юм бэ. За тэгээд амьдрал нэг иймэрхүү байна дөө. Манай сайхан хоол идчихвэл сайхан байцгааж байна. Семкагаас долоон. Тэгээ семка мемка нохойтой сая туркээр ярьсан чинь ёстой нохой нь бүр гаслаа шаас. Чи ямар сонио аялгатай байсан таа вэ гэ. Хэрхэн англи хэлний дуудлагаа сайжруулах вэ? Энэ нь маш амархан. Та зүгээр YouTube-ээс өөрийн дуртай ямар сэдвээр нь тэр сэдвээ л байнга сонсоод бай. Мерхаба. Сэлэм билүү? Сале салеми чи. Ингэж харахад бол манай Монголын залуучууд тэгээд ямар ч боловсролгүй байгааг та бүхэн харж байгаа байх. Тийм гас түгдрээд яриад байдаг хүмүүс байдаг шүү дээ. Яг юу ярих нь тодорхойгүй тэгснээ аа уун тэгээд тэгсэн чинь ингээд аа тэгсэн чинь ингээд бүр яг юу ярих нь тодорхойгүй ингээл тойруулаад ярьдаг. Тэр яг юуны асуудал гэдэг ном уншдаггүй асуудал. Мерхаба. Хүн тэгээд ерөнхийдөө бол атга сэтгэл чимэх ухаан байхад тэгээд амьдрал ерөнхийдөө бол болоод явчихдаг юм байна. Би нэг зүгээр муу ч юм. Нохойноос дор нэг юм гоё нэг юм нэг юм хөгжөөс юм ярмээр байгаа байхгүй юу? Тэгэнгүүт ингээд та ингээд нэг ирснээ. Юу лээ нохой чамайг танина гэсэн. Юу бараг үр удмаараа чамайг танина гэсэн. Чи өмнөх төрөлдөө нохой байсан юм уу? Ийм асуугаад байхаар яаж влогдоо оруулах юм тийм үстэй. Тэгсэн ирэнгүүтээ надаас руу юу гэлээ? Аа 20 сая тэгсэн ингээд 20 саяар тамхи хэрэглээд байх зүгээр үү те? Одоо тэгэнгүүт нь би одоо тэгээ би одоо тэгээд сигар хэрэглэдэг юм байж үгүй гэх хэцүү. Тэгээ тийм гингүүт би улаан тамхичин болж байгаа гэдэг аймар асуудалтай байгаа байхгүй миний хувьд бол. Одоо нэг ийм асуулт асууж болж байна. За сайн байна уу? Сайн байна уу? За та ер нь орондоо хэр уддаг вэ? За нэг 2 3 л тавилд шүү дээ. Тэгэл гарч ирсэн шүү дээ. Би за Тавьдсан шүү дээ гэж та. Өөрийгөө тавьдаг тухай ярьж байгаа байхгүй. Тэгээ өөрөө энэ тавих. За миний хувьд бол кофег нь шаасан. Кофег Секс хийсэн. Усанд орсон. За. Тэгэл сэрсэн шүү дээ. Мөн барьсан. Го за. Чи сая ерөөсөө асуултанд хариулах надад флекс зэрэг дарлаа. За тэгэхээр би бол сая анхны шөнө гэнгүүт нь шал өөр юм бодож байлаа. Ямар ал зэрэг эхэнд гараагүй шал өөр түүх ярих чинь шин. Тэгээд анхны шөнө бол гоё байлаа. Орон дээрээ хамгийн хөгийн нь хүмүүсийн хөөсөөр байгаад хоёрхон ортой оронд дөрвүүлээ унтлаа. Гэхдээ гоё тухтай унтлаа. Гэхдээ хамгийн сонирхолтой нь дөрвүүлээ нэг орон дээр хоёр хүн унтсан байж айгүй гоё амарлаа. Багтсан байлээ. Тийм багтаад айгүй гоё амар. Ядаргаатай байсан. Мэ уур өрчлээ байсан. Тийм. Аха. Энэ чинь одоо шууд YouTube дээр шүү дээ. За тэгэхээр за бүгдээрээ амтлаад уулзцгаая. За энэ нь бол манай байрласан Босфорус зочид буудал байна. Би өглөө болгон Босфорус гэсэн логог харж сэрдэг. Би өглөө болгон Монголын үндэсний Босфорус зочид буудлаа харж сэрдэг. Энэ бол Босфорус зочид буудал. За ер нь бол нэлээд тийм аймар парти марти болж байна. Энэ манай инфлюенсер танилц. За сайн байна. За ер нь онгоцон дээр ямар байна? Онгоцон дээр бол аймар гоё нөө. Одоо хөдлөөд явбал угаасаа мэдээж бүр гоё болно гоё. Салхи салхины өндөр. Онгоцон дээрээс өөр шиг Турктайгаа салхины өндөр. Чиний чи шал өөр чиний аймар нөө инфлюенсерийн дуу яваашаа байгаа юм. Үгүй угаасаа байгалаасаа ийм ч одоо тэгээд яг юм шүү дээ. Одоо тэгээ бид нар одоо бас шоуд нь хэм хааш ямар ч бүжиглэн тэгээд дараагийн хэсэг дээр гарнаа. Үгүй одоо л гарна. За ер нь бол анх удаа л онгоцон дээр гарч ирж байна. Нэлээд их юм болж байна. Тэгээ манайх ер нь бол олон байна. Олон байна, олон байна. Тэгээд төгсгөлийн онгоцноос шал өөр шүү энэ. Харж байна уу? Явж байгаа дууг нь сонсож байна уу? Та манай клуб нэгдсэнээр ийшээ ингэж явж болно. Танд боломж нь байна. Сонсож байна уу? Энэ шал өөр. Nice. Аймар хөдлөөд байгаа юм, бүр лагаар ирдэг юм. Тийш ядаа. Тэр арай. Тэр буудал тийч шин. Манай тайпын дуу юм. Гэхдээ энэ бүр аймар шааж на анианаар бүр бүксээ аялаад яваад шүү. Тэгээ аллах маллах гээд акбар гээд. За тэгээ ер нь бол завин дээр шоу нэг иймэрхүү л болдог юм байна дөө. Хүн болоо DJ дээр DJ жоохон сони бусны яг вэ. Haydi bakalım bütün elleri görelim mi? Манай бас авч байгаа зай. Тэгээ амьдрал ер нь бол хаач дискоч болж байна. Нойч диско. Хоёр орсон шүү дээ. Намайг яагаа оруулдаггүй лээ? Намайг яагаа оруулдаггүй лээ? Тэр чинь зай орсон шүү дээ. Одоо яагаад анхнаас оруулаагүй чи? Чи угаасаа байсан шүү дээ. Энийг чи хамгийн урд байгаа хоёроор хийдэг байхгүй юу? За манайхан QC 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 team. Yes. QC and one more. One more! More. What's your name? Mongolia! Аа? Гэхдээ би энийг авч ажиллаж үзсэн. Юугаар гэж байна. Энийтэй харагдаад байгаа юм аа. Асуудал байна уу юу? Андаа. Байхгүй сте. Би Би- амт нам би хөршлөө. Чи Нүр тоглож. Залуу чийс залуу. Ажиллаж байсан. Талаас нь сор. Тийм үү? Жижигэл хөгж. Насаа. Найз Жижигэл жижигэл гэлзээ. За бид нар гарсан болохоор толгоогоор юу ч ирэхгүй. Миний бол дээшээ би ерөөс ингээд орон зай баримжаа байхгүй болчихдог байхгүй шүү. Ярэмэр л орцсон байгаа хэвээр. Дотор ч муухарч байна уу? За. Муухай гал байх. Муухай гал байгаа юм. Удаанаар Арай хулан шааж юм. Байсан та арай. Боргоо ууж байгаа юм шиг шааж шин. Тэгээд Тийм биз дээ. За пи юу. За Та тэр сарыг харж байна уу? Яа, писта юу вэ? Устгаар юм. Хамгийн гол нь би энд нэг зүйлийг чаддаг ч над чадахгүй зүйлс байгаа. Тэгээ тэр чадахгүй зүйлийг маань гэтээ тэр чадахгүй зүйлийг маань баг хамт олон маань эсвэл баг хамт олон маань олонны маань ямар нэгэн хүн чаддаг юм байна гэдгийг ойлгоод баг хамт олноороо зөв хүрээлэлтэй урагшлах нь амжилтын хамгийн сүр. За Стамбул хотод ирлээ. За ер нь өстой энэ бараг Монголын бараг air copy шааж арай жоохон боловсронгуй ч юм уу. Шууд өстой тэр хэдэ биш ноон гэхлээр ингээд шааж гарч ирээд юу ч болоод байгаа юм чи. Амьдрал бол нэг иймэрхүү байна ер нь аймар эрсдэлтэй шааж байна. Тийм. Аа ер нь үндсэн хэмжээнд орж байгаа. Стамбул тэгээ нэлээ. Олон төрлийн юм байдаг юм байна. Энэ жоохон яг нэг боловсронгүй Нарантулийн тэр авдал байх шиг байна. Өндөр өндөр. Тасаа тиймэрхүү байна. Стамбул дээр ямар тааш ирсэн.